Хей, бичлэг хүрэх өдрийн мэндийг хүргэе. YouTube-ийн тод магнан, Facebook-ийн тод магнан тэлмэн хуудсыг маань дагадаг. Эрхэм дотны та бүхэндээ зориулан айл хэсийн ядуу харын нэртэй шинэхэн блогоо эхлүүлж байна. Элдэв тавилтгүй, энгийн чимэггүй энэхүү блогийнхоо эхний дугаарыг мөнгөнгүй эрхшээгч хадаагийнхаас эхлүүллээ. Хоббигоо зорилго болгож цаг ямагт түүнийг хөгжүүлж байдаг болохоор ер нь хадаатай ярилцахад сонирхолтой байдаг. За, ингээд оршлоо хойш нь тавиад бараг нэвтрүүлэг шахуу болсон блогоо хүргэж байна. Анхны юм алдаа мадагтай хэмээн өршөөж үзээрэй. Дараагийн удаа жинхэнэ утгаар нь блог хийгээд хүргэх болно. Ингээд хамтдаа айлхисч адуу харцгаая. За, энэ одоо ингээд таны уран бүтээл одоо танай баг хамт олонны сүүлийн хэдэн жилийн хөдөлмөрийн үр шим байх шиг байна те. Дандаа л улс бусын наадмуудын. Тий, одоо бид хэд чинь яг хуу ерөнхийгөөрөө яг хуу хүмүүсээр уюулан бас өөрсдөө зарагдаад үлдсэн адуугаа уян чихэн хайшин бас тэгэл ерөнхийдөө бас нэг авч үлдээл өөрсдөө уяал. Тэгээ сүүлийн нэг хэдэн жил аштайхан л үзээд ирнэ бид. Ямар ч гэсэн болмоор л юм шиг шүү дээ. Би хоёул Эрдэмт ярьж тэрэмгийн үлгүүл цувралд оролцоод би танаас нэг асуусан байдаг юм л да, нөгөө одоо адууны үржилтээр барьж байгаа бодлогын тухайд. Одоогийн байгаа цаг үеийн хандлага та ямар бодлого одоо баримталдаг вэ гэдэг тухайд хоёулаа бас нэлээ халуухан яриа өрнөө та нэг за үр дүнг нь одоо яаж харуулах юм, цаг хугацаа харуулна гэд хэлсэн байдаг. Тэгээ тэрнээс хойш 4 одоо 3 жил өнгөрсөн байна. Тэгэхээр одоо хариултаа чи яг үйл явдлаараа л үзүүлчихлээ л дээ. Тэгэхдээ нэг бататгаад ярьчихдаг юм уу гэж бодоод. Тий, одоо яг хуу нөгөө эр хүн хэлсэндээ эмээлтмөр харайсандаа гэд одоо хэлсэндээ хүрнэ гэдэг бол одоо тэг миний хувьд бол одоо бараг аз жаргал юм да. Тий. тэрээс чадаагүй бол сайхан ярьдаг л нөхөр штэ гэсэн түүхтэй бас үлдвэл бас харамсалтай те. Тэгээд одоо сүүлийн 3 жил дарааллаад 3 өөр азарга яг зарим нь бол азарга гэхлээр яг сонгомолдоо харигдсан гэж бас бодож магадгүй, зүгээр яг сонгомол ангиллалын азарга гэдэг бол өөрөө дайнаар ярих юм бол галын шугам руу орж байгаа. Шууд сонгомол дээд ангиллал ер нь галын шугам дээр. Тэрэнд азарган адуу харигдана гэдэг бол бас яг үнэхээр одоо хүнд байх ер нь. Тэгээд тэр хоёр маань хайрагдахдаа урдаа азарган адуу хоёулаа гаргаагүй. Тэгэхээр яг миний хувьд бол яг хүн өөрийнхөө юмыг бас магтах дуртай л байдаг үлгүй. Тэгээд яг гурвууланг нь яг магтаж яривал одоо гурвуулаа урдаа азарга оруулаагүй төрийн наадамд оролцсон амжилтыг үзүүлжээ. Тэгээд одоо яг миний яриаг зогсоогоол нэг Улаанбаалын лодоо шиг л асуулт асуусан юм байлаа. Тэгээ яг яаж батлах юм гэдэг чинь аймар хэцүү асуулт байсан байлээ. Тэгээд Тэгэхээр яг таны яриаг таслаад нэг юм асуучих төрлийн үржүүлэхийн тухай. Цаг хугацаа өнгөрсний дараа тэр нь зөв, тэр нь буруу байсан. Энэ зам нь зөв байж, энэ зам нь буруу байж гэдгийг бол ойлгох. Төрлийн үржүүлэг нь буруу гэдгийн эсрэг тал бараг ганцаараа би суучих байгаа байхгүй. Ямар ч байсан Монгол улсад зохион байгуулагддаг гурван шатлалт уралдаан байгаа ч бүсийн уралдаан, улсын наадам, их хурд гэсэн тий. Тэгэхээр таны одоо өөрийн бий болгосон нөгөө хорон бүрээс наз жаргалаа мэдэрч байгаа энэ адуунууд бол гурван шатлалт уралдаанд гурвууланд нь л орлоо. Айрагдлаа түрүүллээ. Тий. Одоо ерөнхийгөөрөө бол үржил хийж байгаа хүн болгон л улс ус их хурд гээл одоо том уралдаанд л бол ер нь зорьдог байх. Тэгээ яг бүх юм санаагаар бас болохгүй үеч байдаг л байх, зүгээр. Яг бидэд бол одоо сайн азарга таарад сайхан уралдаж байна. Тэгээ дээрэс нь ер нь бол адууны үржил хийхэд ганцхан удмаар хөөцөлдөөд бол тун хэцүү л дээ. Яг удмаар хөөцөлдөөд бол яг амжилт үзүүлж бас болно. Тэгээ ер нь удмаар хөөцөлдөхөд бол маш их мөнгөтэй байж ич одоо жишээлбэл улс их хурдад түрүүлсэн азарганы эгч дүүгүүг авъя гэд ингээд үнэ ханшид байх. Тэгэхээр тэр дайны 10 гүйтэй болохын тулд хэдэн төгрөг гаргах вэ? За, тэгэхээр тэрнтэй энэ тэнцүү тулахын тулд яах вэ? Мөнгө байх хэвээр. Эсвэл бол харах хэвээр. Эсвэл бол сохор аз байх хэвээр. Мэдээж хэрэг сохор аз бол олон таарахгүй. Тэгэхээр харах хэвээр болж байгаа. Тэгээд яг ер нь бол бас нөгөө би саяхан нэг юун дээрээс харж л байсан, номон дээрээс. Нөгөө шинжээ мэдэхгүй уяач нөгөө дайнд сэлэмгүй орсон тулаанчтай адилхан гэдэг. Тэгэхээр одоо шинж гэж ер нь бол заавал мэд гэж байгаа юм биш. Ер нь бол мэдвэл бас давуу тал болох болов уу. Яг ер нь тэгээд өв соёл гэдэг чинь өөрөө нөгөө цус эрлийзжээд адууны цус эрлийз Монгол болж байгаа одоо биш. Тэр нөгөө. Шилэн сонгох, шинжих тэр өв соёл уламжлалт тийм устж үгүй болох нь өв соёл руугаа орчих. Миний бодол. А тэрнээс нэг адуунд нэг гадны англи арабын цус жоохон ороод ирэхлээр Монголын эсрэг ерөөсөө болж байгаа юм. Ерөөсөө нэг хувь ч биш. Магадгүй зүгээр яг одоо биднээс улс төрч биш учраас яг болвол улс төрчдийн цусыг шинжилээд явбал арай нөгөө эх оронч юм болох тий. Тэрнээс адуу бол одоо ямар амархан. Адуугаа манайх ч оруулж ирээд 2 сар болчихж байна. Одоо 2 сар шахуу 45 хоног ямар ч байсан морьдоо зөөлөн унаал тэгэл. Хэт их хурдан болох гэж актер ажлын үйл бас хөл рүү нь мэдээж хэрэг тэгэл ханагар өвлийн хүйтэн ханагар хийх тусам л жижиг одоо нөгөө эс болгоноор доргиж л байгаа шүү дээ ер нь. Тэгээд тэр чинь тэгэл 20 30 удаагийн ханагар энэ тэр гэж. Тэгэл доргилтоо аваад гэл юм байл л дээ. Тэгээд аль болохоор л хөл рүү нь орохгүй байж соёолон болгоод авбал тэгэл дээшээгээ гарын ая даахаар юм бэл. Энэ бор халзан чинь одоо энэ жил хэдтэй вэ? Одоо 8-тай болж байгаа газар гэж. Бас ингээд яасан чи дөнгөх юм шүү те. Тий, ер нь одоо хөл гар харж байгаа юм. Харин тий бохим. Бас үржлийн сайхан азар гарах байхаа. Тэгээд улсад хоёр айрагдсан тий. Чи улсад хоёр айрагдаад бүсд хоёр түрүүлээд нэг ам үзүүлсэн. Тэгээ яг формтой байх сайхан үедээ одоо тэгэл Монголын сайн эх морьтой л тулдаг нөхөр шүү дээ. Ер нь манай хоёр 75 та залгч. Энэ 75 гэснээс ер нь одоо 75-д бас уралддаггүй маа 75 нэг амжилт гаргадаггүй маа гэд хүмүүс яриад байдаг шүү дээ. Чи бол тэр тэгж ярьдгийг тийм боломж байдаггүй маа гэдгийг бас харуулчлаа шүү дээ юу гэж те. Тий яг тэр яриаг бол их олон сонсч ирсэн. Тэгээд яг нөгөө дээд талын биднээс энэ адууны суурь болсон нөгөө сагвар чинь хөлөөр айхгүй болохоор тэгээд ер нь 75 та одоо хөөрхий хөл нь л дийлдэггүй юм байл л дээ. Тэрнээс хурдаар илүү. Тэгээ нөгөө ажил хөл муу болохоор ч ажил даахгүй. Тэгээ энэ хэд чинь болохоор одоо яг хажууд нь дэргэдэн зогсоод ярьж байгаа юм чинь хөл гараар одоо актер байгаа зү. Яндан шиг байгаа зү. Тэ. Хувилгаан гээд нэртэй адууч бас энэ морины түүхэнд актер бас сонсогдоогүй байх тий. Яаж яваад хувилгаан яг нөгөө энэ чи өөрөө манай мөнгө хар сагвар хоёрын дундаас их нь гарсан. Тэгээд нөгөө араб азаргандаа тавиад тэгээ араб азарга маань энийг гардгийн жил нь өнгөрөөд тэгээ яг л усны тус шиг адилхан гарчих шиг болсон. Азаргатайгаа. Тэгэхээр нь яг арга байхгүй сайн гарсан байх гэж бодоод энэ эддээ бас энэ улсад орноо л гэж донхолцлээсэн. Тэгээд амны бэлэг тэгээ бас улс их хурлад одоо нийтдээ 4 5 бүстнэх мордохгүй байгаа маа тэгээд бас нөгөө өндөр цустай юм болохоор хөл хайрлаа л тэгээ яваад. Энэ жил бас бүст мордоогүй. Хүмүүс бол олонгүй ашиглавал сайн гэдэг шүү дээ. Үржилтээ олонгүй. Тэгэхээр цөөнгүй ашиглах юм бас давуу болон сул тал яг уу. Нэг тал Яг олон гүүн дээр бол ерөөсөө л магадлалын онол шүү дээ. Одоо 200 гүүнээс 4 давхиж болно. 100 гүүнээс 2 давхиж болно, 5 давхиж болно. Аа нөгөө 5 гүүн сайн гүүнээс яг хуу 4 ч давхиж болно, 5 ч давхиж болно. Хамгийн гол нь 100 200 гүү чинь тэр дундаас ч одоо нийт массаараа одоо нөгөө Хятад Монгол хоёрын харилцаа биш харилцаа биш нөгөө Олимп болохоор чи Хятад чинь тийм тааруухан ан томтой мөртлөө олонныхоо тоогоор олон медаль аваа яваад гэдэг шүү дээ. Тэгээ монголчууд чинь одоо боксоор ч тэр жүдогоор ч тэр илүү мөртлөө тэгэл хөөрхий цөөхөн болохоор арай л цөөхөн медаль авдаг ч юм уу. Яг чанар ингээ хувилах юм бол чанараар арай илүү байдаг те. За манай мөнгө аргүй одоо зураг дарвал их гоё зогсож байна да. Одоо энэ нэг өнцөг өөрөө. Тэгээ ер нь сайн адуу нэг тэгдгийн яг та хэдэд дараа нь ингээд сайхан юу яаж ивэл ер нь сайн адуу аль ч өнцгөөс нь дарсан сайн гардаг байхгүй. Тэгээ нөгөө адуу мэдэхгүй байж болно. Тэгэнгүүт зургийг дараад. Тэгээд тэгэнгүүт дараа нь өнцөг болгоноос сайн гараад ивэл тэр сайн адуу байх магадлал бас ер нь өндөр. Зурган дээрээс үзснээс бол арай өөр жижиг харагдаад. Би эсвэл аймар томор төсөөлсөн байна. Үгүй чи өөрөө намхангүй байгаа сте. Харин тийм байна. Юм чинь тэгээд хүн ч хөгшөрхөөр жижигэрдэг л юм билээ. Одоо энэ арга байхгүй те 20 нэлээн лав гарсан шүү. Тэгээ ул тур муур гэхдээ бас гоё шүү. Охин олдоо чамд бол мөнгөн гүүнээс чи охин олдоо гарвал илүү зүгээр үү? Тий одоо саяхан ч гэсэн яриад байсан. Одоо хөөх юм хөгшөрж байгаагүй. Сүүлийн хэдэн төлүүд нь охин гарчуу зүгээр дээ гээл бидэд ярьж л. Яг охин төл нь 9, охин төлөөс нь гарсан дахиад 9 10 байгаа. Тэгээ нийтдээ нөгөө 20-од яг өөр өөрө 20 болчихоод байгаа байхгүй. 90 төлөөс нь оролцохооргүй. 90 төл нь одоо чи одоо хоёр азарга байдгийн. 90 охин төлөөс нь гарсан төлүүд нь сая 3 жил дараалаад ингээ устарч байгаа. Сонгомолд. Тэгэхээр бас нөгөө мөнгөн гүүний чанарыг хөөрхий харуулж байгаа юм. Хөөрхий минь гээд нэгүүгээдэг гэсэн. Нээрэнгээсээ мөнгөн гүүгээ бас ингээ харъя гээд боддог байлаа. Бас үзэгчдээ бас гол нь бас харуулъя гээд те. Манай дээр нь хадаагийн зурагнаас л зөндөө л харж байсан. Монголын морин спорт уурьтай холбооноос 3 жил тутмын их хурд уралдааны үеэр олон төлөн айрагдаж түрүүлсэн, улс бүсийн уралдаанд айрагдаж түрүүлсэн азарга гүүнд, азарганд алтан, мөнгөнд гүүнд мөнгөн гэсэн өргөмжлөл олгодог. 2022 онд мөнгөн гүү авлаа юу лээ? Тий, 22-ны их хурдаар мөнгөн гүү авсан. Эрүүл, хүчтэй, хурдтай Equus брэнд. Сайн гутал таныг сайхан газар хүргэнэ. Уран удам. За уур сувсуулаад орлоо. За уур сувсуулаад орлоо. Адуу болвол даарна гэж байхгүй гээд нараа эмчлээд байгаа шүү дээ. Адуу бол гадаа модон сүчээнд модон саравчинд ганцаар ирсэн ч зүгээр шүү дээ. Хамгийн гол сайн нэмнээтэй. Тэгээ яг манайх энэ сүчээ барьдаг шалтгаан нь бол яг хөө нөгөө 75 тай 50 тай энэ тэр олон сарваа бага адуу гаргахлаар ер нь дотор орохоос өөр аргагүй болдго юм бэл. Би нөгөө танай зүчээнд очиж үзэж болох уу гэж тэгж байсан те нэвтрүүлгээр тэгсэн чинь манай азарга чинь сарвчанд л байж идэв шүү дээ. Би нөгөө зүчээ гэхлээр нь санаа зовмоор тэгээд ирээд яхахлаар хөөрхий саравчинд зогсож байна. Одоо тэгэл тэр үедээ тэгээ бололцсон ч бас тэгээд байгаагүй дээ. Тэгээ одоо бас Магадгүй тэгтээ тэр тултаа сагуур одоо тэсвэр хатуужилтай ч гэдэг юм уу, төлүүд нь хурдлах чадвар энэ манай нөхцөл дасан зохицох чадвартай байгаад байж магадгүй л юм тий. Тэрийг яг сүйд бас нэг олж мэдсэн юм а. Тэгэл энэ чинь тэгэл биднээс шууд мэднэ гэж байхгүй шүү дээ. Тэгээ зарим нь азаар гадаа байлгаад тэсвэр хатуужилтай болгоцсон л байгаа. А төлүүд нь сагуурах чинь бас турж эцдэг байхгүй. Тэгсэн зүгээр яг тэр шинжлэх ухааны бас үндэслэлтэй л юм билээ л дээ. Бөөр сайтай адуу өөрөө турдаггүй юм байна. А бөөр сайтай адуу холд сайн уралддаг юм байна. А жижигхэн нөгөө чигтэй адуу чинь бөөр сайтай байна гэсэн үг юм бэл. Тэгэхээр сагуурын чинь төлүүд нь 50 та төлүүд нь жигтэхээр бүр баригддаггүй шүү дээ. Бүр мултаж юу яаж яагаад бүр нэг хулгар жигтэй юм шиг яагаад. Тэгэхээр ер нь бол тэр бөөрний асуудал бол бас их тэгээ гадаа нэг тэвчээрийн асуудал бол зүгээр яг шууд барахгүй бас адуу бас байж шүү дээ хөөрхий. Тэгээ тэрийг бол яг тэвчээртэй болгоно гэдэг юм бол бас болохгүй л дээ. Зүчээгээ танилцуулах уу? Одоо би бас нөгөө гол юм нь бол одоо суурь малгай буюу энэ зүчээг танилцуулах зорилготой. Ерөнхийдөө одоо хөдөө орон нутагт хаа сайгүй л ингээл ийм бас хагас суурь малгай шилжих болсон байна л да. Тэгээ яаж хийх вэ? Ямар байдлаар хийвэл төсөв мөнгө нь арай бага адуундаа бас ээлтэй өгөөчтэй байдаг юм бол гэж бас хүмүүс боддог болов уу гэд боддгийн. За тэгээд хамгийн ойрхоос нь танайхаас энэ туршлага судлаадахъя гэд. За тэгээ бас азаргануудыг ер нь яаж ямар журмаар яаж явдیں۔ Танай дээр ер нь ямар ямар азарга байна гэд. Хамгийн гол нь юу юм бэлээ? Одоо энэ ажил хийж байгаа, маллаж байгаа манай одоо энэ дүү нар байна. Энд харж байгаа зөндөө хүмүүс байгаа. Олон жил гагнуурын ажил хийж ирсэн манай энэ Баги гэдэг ах л ганцаараа шахуу барьсан зүчээ штэ. Хамгийн шилдэг нь бол солоомл юм шиг л. Арай нөгөө чийг бага татдаг. Чигийг илүү арай уудаг гэх юм уу. Энэ гүү одоо нэлээн л гуншинтай гүү штэ. Одоо нөгөө грим гэж манай нөгөө бичээрийн далаах байна штэ. Далаахын алтар азарганы дүү гүү юм билээ штэ. Би эхлээд тий дүү төрсөн дүү тий. Би өөр нь фейс дээр нэг зураг явж байхлаар нь л нэлээд торгоогүй байсан юм уу тэгээд. Энэ гүүг сонирхъё гээд тэгсэн хулгайд алдчихаад байна гээд нэлээн тийм жоохон бүтэлгүй мэдээ ирээд. Тэгээ харин 30 минутын дараа нөгөө гүүгээ сураг олчлоо. Хоёр нөхөр сарвчинд хашсан юм гээд. 10 хэдэн гүү. Тэгээд ийм учиртай штэ авахгүй юу гээд. Тэгээд аваад сагварыг одоо өнгөрдөг хавар нь ирээд сагвартаа хийгээд гэдсэндээ хээлтээ үлдээ дараа жил нь 90 унага гаргасан. Одоо энэ алтан азарганы дүү гүүг алтан азарганд хийж төл авсан тийм. Төл нь ямар одоо? Төл нь одоо байна. Энэ зүчээн дотор байгаа. Энэ одоо бас миний хувьд бол яг нөгөө үржил хийж байгаа нөхцөлд хэдий олон азарга байгаа ч гэсэн тэгээд ер нь бол нэг ямар ч хүн ямар ч олон азаргатай хүн бол нэг 2-оос 3 азарган дээр л ер нь тулна. Тэгээд дээрээс бус бүгдэн дээр нь гүү хийгээд тийм боломж бол бас бараг хэцүү дээ. Тэгээ ер нь нэг азарганд 25 гүү хийлээ гэж бодоход одоо тэгээд 3 азарганд 75, ер нь 75 сайн гүүнээс илүү сайн гүүтэй олон сайн гүүтэй хүн гэж бараг байхгүй те. Оросдоо одоо авснаас хойш энэ жилээс хязгаарлан төлүүд нь Оросдоо үлдсэн билээ. Энэ Казахстан энэ тэр холын зай уралдаанд сая хоёр чадуу машин авчлаа гээд мэдээ ирж ирсэн тий. Тэгээд Казахстанд ер нь бол энэ адууны төлүүд нэлээн тийм нэрд гарч байгаа шинжтэй юм бэл. Ногооны шүтлэн хүрээ тэгээд яг нөгөө сагварыг маань байхгүй болдог жил нь гэдсэнд үлдсэн. Цэврээрээ үлдсэн. Тэгээд яг нөгөө хүмүүс бол надад азарганы нэг үр хөлдөөж авч үлдээч гэж санал тавьж байсан. Тэгээд би чи өөрөө тэг яг бас бодож байгаад амжаагүй. Яаж одоо бас байхгүй чи шимтгэвд. Тэгэхээр азар хувь тавилангаар ч бас нэг цэвэр сайн гүү таарч тэгээд тэрийгээ тавиад тэг хамгийн гол нь эр үлддэг. Тийм ээ. Морь мэдэхгүй хүмүүст ойлгогдохоор бид нар ч бас ярих хэрэгтэй ёстой. Тэнгууд нэг хүнд нүдтэй гэдэг гэсэн хүнд нүдтэй гэж ярьдаггүй гэж хүмүүс бичсэн байлээ. Тэгээ яг ер нь энэ ямар нүдтэй дарах вэ? А энэ нэлээд тийм гялгансан тийм хурц нүд тод нүдтэй л нөхөр байгаад байгаа. Бүлтийсэн. Бүлтгэр юм байна тий. Нэлээд тийм гялгар тийм. Энэ цонгомол дундад уралдах юм уу? Энийг уралдахгүй дээ. Тэгээ одоо тэгээд ямар ч байсан надтай найзлаад одоо хоёулаа 20 жил үзнэ шүү дээ. Тэ? Тэгээ тэр хооронд одоо нэлээд тийм цаг хугацаа нэлээд өнгөрөөд бас нэлээд асуудал бас явах байлгүй. Одоо энэний ингээд хулмалзаад байгаа царайг харж байгаа биз энэ сагварын охидлоос гарсан. Аа тэр. Тэр би яг хулмалзаад байгааг яг хэлээд байгаа. Улаан юутай болохоор тэр нь хараад. Тий, наад чинь намайг Тэрвшхийн зүчээнд биш үү те. Намайг биш үү Тэрвшхийн зүчээнд очиход сагвар яг ийм зан гаргаж ирсэн шүү дээ. Тэгэхээр адууны тэр нэг ген гэж нэг актер, малын ген актер байгаа биз. Энэ их тийм дөлгөөхөн. Тийм байна. Энэ хоёрын нүд бүр тэс хандаа харагдчих. Энэ тийм хүрэн нүдтэй биз. Энэ гэхдээ яагаад жоохон ядарсан юм шиг нүд нь жоохон өвдсөн юм шиг тий. Жоохон яагаад тэгээд. Тий одоо тэгээ эн чинь дээрээс нь Оросоос ирж байгаа дээрээс нь эн чинь бүр өөрөө Оросдоо бэлчээрээр явж ирсэн. Тэгэхээр чинь бүр дасан зохицох юм бүр гоё болчих жоох байхгүй. Тийм ээ. Аа тэгэл Монгол үжи амны бэлгээр юм чинь. Аа тийм ээ тийм. Алтан болно шүү дээ. Тэ. Тэ. Манай Дөлгөөнүүд чинь намайг өөрөө олсон нөхөр шүү дээ. Хамгийн анх эгчтэйгээ усын шалгалт өгөө явж ирсэн. Тэгээд явж байгаад манай эгч ажлын ингээ явж байгаад тоглоомын талбай дээр тоглож байгаад тэгээ хадах гарч ирээд тойр тоглоомын талбай тойроо гүйгээд байхад хажууд нь дагаж очиж гүйгээд тэгээд анх танилцж ирсэн. Хадаахын нэг надаа өгсөн хээр жижигхэн толгойтой маахан заатай хэрэг. Тэр би жүчээнд байгаа Strong гэдэг азарган тавиад тэгээд унагалах байх гэж бодож байгаа. Энэ нөхөр Strong гэж азарга байна. Оросдоо өөрөө групп нэг уралдаан, Ж1 уралдаанд түрүүлсэн. Тэгээ одоо яг Монголд орж ирсэн нөгөө алтан азаргануудтай бүгдэнтэй нь ер нь хамаатай. Лаг удамтай шүү дээ. Удмыг танилцуулаач. Энэ нөгөө нэг Оросын Андоро энэ тэр гээд гүүнүүд орцсон. Сагварт байдаг ер нь хэд хэдэн сайн азарганууд орцсон. Монконтур орцсон. Эцэг талаараа Америк Англи их л сайн удамтай юм билээ. Өөрөө бас аштайгаа уралдсан. Олон зайд Оросдоо бас 9 км-т бас хоёр түрүүлсэн. Strong гэж нэг ийм азарга байна. Төлүүд нь яаж давсан юм бэ? За яг одоо тэгээд ер нь юу яадаг юм билээ. Сагуурыг байхад би 2 сар аштайгаа азарга авсан байсан. Тэгээ ер нь бол Сагуурыг байхад энэ хэддээ ер нь гүү бараг тавиагүй шахуу. Тэгээ өнгөрсөн жилээс нэг 25 гүү хураасан даа. Тэгээ яг ер нь хүмүүсийн тавьсан гүүнүүд энэ жил бид 100 жилүүдэд орсон байлээ. Тэгээ одоо тэрийг одоо яг одоо юу гэдгийг давхисан, хурдалсан гэхэд хэцүү, хэцүү гэхэд бас хэцүү. Бас 100 жилүүд чи бас хямдхан биш бас болсон байлээ шүү. Тэ. Сумын сумдын 100 жилүүд бол бас аймгийн статустай. Тий, аймгийн дайны болсон. Тэгэхээр бас яг тэрийг бол тааруухан гэж бас хэлж болохгүй байх. Энэ одоо манайхны уул нь насаар нэг тийм хөгшингүй өвөө аалзан гэдэг азарга. Өнгөрсөн намар штэ энэ төрсөн дүү нь холын зайн уралдаанд Оросдоо аман үзүүлж ирсэн. 100 км 100 км-т аман үзүүлж ирсэн. Тэр их сонин юм билээ. Энэ өөрөө дараа нь би нэг тэр бишгээс авч ирсэн. Манай хүн л нэг юм одоо зодог тайлсан юм азарга байна гэж хэлсэн. Тэгээд цэвэр орос арааб л даа. Чүчээндээ нэг овс өрөөтэй болсон гэдээсэн. Орж болох юм уу? Одоо ор хэдүүлээ харъя яг дуусч дуусаагүй нөө тэгээд арай дуусаагүй. Арай дуусаагүй. Гэхдээ яг сонирхъя. Тэгээ. Нөгөө түрүүний нөгөө зүчээ барьдаг ах чинь л үзэж байгаа шүү дээ. Би явж гин. Тэ би явж гин Бээжин сууж гин гэж манай хүн чинь үзэн шүү дээ. Нэг юм тек маягийн юмтай ч юм уу ирээд кофе чанчдаг. Аа. Тэгээд бас нэг хоёлаад ахаад уулзах гарах байхаа. Аа бас тэгээд Онаад чинь нойлын л одоо гар мар угаадаг нэг тийм юутай л. Бас гоё юм те яг жүчээн дээр юм ажлын өрөө. Шууд зүчээрөөгөө ингээд зүчээн дотроос ингээд шууд ороод яхалаар бас. Яг гоо нөгөө өрнүүлэхэд гоё юм биш. Орос центрээр ингээд явж байхад чинь ер нь голцуухан тийм л юм билээ. Дотроо дандаа. Гэхдээ энэ нөгөө өөрөө нөгөө зүчээний үнэр чинь аймар штэ. Гэхдээ тийм бол үнэр шингэдэг. Гэхдээ нөгөө морины хүмүүс чинь бол яах вэ? Тэгээ одоо тэгэл тэр тоохгүй тий. Эрүүл, хүчтэй, хурцтай Equus брэнд. Би бас уйхуу суралцах уу гэж пэйж ажиллуулаад <clears throat> залуу ярьчид сургамж өгдөг л дээ. Одоо зөвлөгөө маягийн гэдэг юм уу бусдын туршлага хуваалцаад. Тэгээ нөгөө хүмүүс маань яаж одоо сайн уяаж болох вэ? Яаж одоо мундаг болох вэ гэхээр сайн адуутай болоо л гэдэг зөвлөгөөг уяачд маань амжилт гаргаж байгаа уяачд маань толгой дараалал өгөх. Таны хувьд тэр бааз буюу сайн адуутай байх, материалаг байх тухайд бол одоо ингээд бас үр дүнгүүд нь гараад материал бүрдүүлчихлээ шүү дээ тий. Тэгээд одоо яг энэ дээр асуухад Хадбаатар гэдэг хүн ер нь одоо бас ямархан хэмжээний уяач болсон бэ? Сайн уяач болсон болж гэнэ ер нь болох гэж байна уу? Би өөрөө ер нь боддог байхгүй. Би ерөнхийдөө тийм яг бие хөдөлмөр хийх тал дээр ер нь залхуу хүн байхгүй. Ерөөсөө угаасаа бүр багын залхуу. Тэгээ ер нь юм бодоод ч юм уу сууж явах дуртай ерөөсөө л. Тэгэхээр би өөрөө бол яг мэдсэн байсан ч ер нь бол сайн вэжийн дайнд бол очихгүй байх. Яагаад гэвэл би нөгөө хөдөлмөрлөхгүй учраас. Тэгээ яг сайн вэж гэдэг бол миний хувьд одоо амжилтаар цангасан хөдөлмөрч худлаа ярьдаггүй нэг тийм хүн л сайн уяач байх болов. Аа тэрнээс одоо мань бичиг залхуу гэх юм уу одоо бас би бие тоосон хүн бол одоо бас уяхад хэцүү шүү дээ. Одоо над дээр одоо нэг хүн морио авчраад үе чинь чи мориндоо яв гэж би суугаад тэгэл болохгүй залхуу ч юм уу те. Тэгэхээр ерөөсө хөдөлмөрч байх хэрэгтэй л дээ. Тэ. Тэгээ амжилтаар маш их цангасан байх хэрэгтэй. Тэгээ тэр адуу мэдээж хэрэг материал бол ер нь маш өндөр хувьтай байр эзэлнэ. Гэхдээ уяачийг бол хэзээ ч үгүйсгэж болохгүй. Ер нь 10% нь уяач байлаа ч гэсэн 10% дотроо нэгээс 10 гэсэн тоо бас байгаа шүү дээ. Нэг хувиар доошлоход л хойшлно. Тэгэхээр 10% хойшлоход 10 дээр арвалж болно. Тэгэхээр бол бүх юм ер нь бол шилэн сонголттой зөв байх хэрэгтэй байхгүй. Эрүүл, хүчтэй, хурцтай Equus брэнд. За энэ бол одоо нөгөө яг манай хүйтэн сэрүүний улиралд хамгийн хэрэгтэй бүтээгдэхүүн шүү дээ тий. Сарамсны хам байхгүй. Тийм чи адууны дархлааг дэмжинэ. Одоо манай хоёр бол түгээмэл хэрэглэж одоо түрүү танай зөчин чинь байлээ шүү дээ. Нөгөө шингэн саримс нь олдохгүй энэнийг л аваад байгаа. Тийм наадах чинь ер нь дархлаа дэмжин маш багаар хэрэглэгдэж. Ер нь саримс ер нь. Тэгээ бас нөгөө чигтээ жүчээнд байгаа адуунд бас жоохон чийг мийг хөөх юм болов уу гээд. За баярлалаа. Хамгийн анхны дугаарын зочинд маань ийм шинэхэн брэндүүдээс бэлэг ирсэн. За энэ Монголын малын эмч нарын дундын хоршоо гэж байдаг юм байна л да. 350 яг эмч нар бүрэлдэхүүнд байсан 13 онд үүсгэн байгуулагдсан 13 жилийн түүхтэй Монголын одоо бүр яг сумдын гэсэн үг шүү дээ. Бүх сумдын түвшинд байдаг малын эмч нар нэгдсэн ийм дундын хоршооноос одоо энэ жилээс эхлээд ийм хурдан морин зориулсан нэмэлт тэжээл бүтээгдэхүүн оруулж ирж байгаа юм байна. Түүнээс өмнө бол одоо нөгөө үхэр, хонь, ямаанд оруулж ийм бүтээгдэхүүнүүдийг оруулж ирдэг байсан юм. Энэхүү бүтээгдэхүүн бүгд найрамдах Хятад ард улсын үйлдвэрийн бүтээгдэхүүн маш олон шалгуур давж орж ирж байгаа. За хэмжээний хувьд бол яг манай малчид гэдэг юм уу бас дундаж юунд зориулаад бага савлгаатай. Тэгээд хэрэглэх тун заавар нь монголоор дандаа эмч нарын одоо зөвлөгөөгөөр явж байгаа юм бүтээгдэхүүнүүд байгаа. За танд бол аргамаг гэдэг вакцийг бэлдэж авчирсан байгаа бид нар. Зөв зөв. Аймаар их юм байна шүү дээ. Санаа За энэ <laughs> дандаа уургууд эд нарыг халбагаар өгөх юм байлаа. Та энэ зааврыг би танд өгчээ. За тэгээд энэ бүтээгдэхүүнүүдийг бас туршаад үзээрэй. За би танд жорыг өгчээ. Тэгээд таалагдвал хэрэглээрэй. За. Ямар ч гэсэн одоо тэгээд хүн нөгөө бэлэг авчаад бас яа зүгээр бэлэг зүгээр байгаа нэг бас нөгөө над өөрт байдаг юм одоо азарга сайн азаргал байна дээ. Тий. Юу байна сайн азарганууд байгаа. Тэгээ сайн азарганд ирж гүйл тавиарай. Тэгээд гарсан төлийг одоо энэ витаминүүдээрээ тэжээж өсгөө хурдлуулаа тий. За баярлалаа. Тэгээ нөгөө цаг хугацаа хурдан байгаа үстэй. 3 жил бол дороо өнгөрдөг гэдэг ойлаа харлаа шүү дээ. Тэгээд 3 жилийн дараа нөгөө хурдан адуунуудаа витаминлээд туулгадаад хурдлуулсан байж байгаарай тий. За ёстой их баярлалаа. Би бас нөгөө адуу цөөхөд халзан сумаас чинь би 9 охин адуу тамгалсан шүү дээ 22 онд. Тэгээ энэ жил яг унаган тамгатай гэдэг юм уу тод магнит тамгатай хоёр гүү маань унагалаад бас өөрийн унаганууд гарсан. Тэгэхээр ирэх жил одоо унаган тамгатай хүрэн гүүгээл авчир тавья да. Надаас за тэгээрэй. Надаас олон охин адуутай л эхэлж. Би чи 6 7 одоо охин адуутай. Би бүр яг 9-ийг эхэлсэн. Чинийх чи 9-оор эхэлсэн. 2-оор 2 3-аар илүү эхэлсэн. Хурдан өсөх байгаа. Адуу гэхдээ мал гэхдээ хурдан өсдөг юм байна. Түрүүн ташаан дотор хоёулаа юм явж байхад нөгөө мөнгө гүү маань яг охин төлөөр өөрөө 9 охин гаргасан. 9 охин унагалаад нийтдээ дан 9 охиноор 9 20 болсон юм байна шүү дээ. Харин тийм гэсэн тий. Тэгэхээр тэр бол их хурдан өсдөг юм байна. Гоё юм байна. Одоо сайн юм чинь тэгээд олон болчихоор сайхан юм. За тэгээ баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч ярилцсанд баярлалаа. Амжилт хүсье. За тэгээ улсын наадмаар тааръя да. Одоо дараагийн нөгөө уулзалт бол 3 жилийн бол би одоо асуух. За юу болсон бэ гэдээ асуух нь шүү дээ тий. Тэгээрэй. За. За баярлалаа. За ямар ч байсан нөгөө гэрийн даалгаваргүй үлдлээ шүү. Би гэрийн даалгавар өгчлөө тий. Тийм ээ. Би одоо гэрийн даалгаврыг биелүүлэх юм байна. За. Эрүүл, хүчтэй, хурдтай Equus брэнд. Сайн гутал таныг сайхан газар хүргэнэ. Уран.